Сапаглаа буудлын дизайн шийдэл гаргах баг бүрдэх ажлаа хэрхэн эхлэх вэ? За эхлээд сапаглаа буудлын суур судалгаа хийх ажлыг эхлүүлэхийн тулд ер нь энэ бүтээгдэхүүний маань сапаглаа буудал дээр хэн ажиллах вэ гэдэг багаа бүрдүүлэхээс эхэлнэ. За сапаглаа буудлын дизайн шийдлийг гаргах анхны суур судалгаа хийх багийг компани өөрийнхөө бизнес дотроос гаргах ёстой. Яагаад гэвэл энэ баг маань өөрөө бүтээгдэхүүнийг цаашид хөгжүүлж, эцэст нь дуусгах, зах зээлд амжилтаа нэвтрүүлэхэд чухал ач холбогдолтой. Тэгэхээр мэрэгжлийн аутсорсингийн маркетинг, дизайн, брендингийн баг орж ирсэн ч гэсэн тэр хүмүүстэй төлөөлж ажиллах адгалж 3 хүнтэй баг бүрдүүлэх ёстой. За энэ багийг ямар бүрэлдэхүүнтэй бүрдүүлэх вэ гэхээр ер нь бол энэ бүтээгдэхүүнээ яг хариуцж байгаа хүн нь байх ёстой. За жижиг дунд бизнес дээр энэ магадгүй захирал нь өөрөөч байх магадaltaа. Нөгөө талаасаа яг энэ бүтээгдэхүүн ямар байх гадгаа ямар онцлогтой байгаа вэ гэдгээ одоо хариуцж хийх хүн маань бүтээгдэхүүний эцсийн хүүхдийг төрүүлж байгаа, энэ беби төрүүлж байгаа гэж үзээд одоо яг л ямар мөн чанартай ямар бүтээгдэхүүн гаргах гээд байгаа юм бэ гэдгээ голлож оролцох хүн нь байх ёстой. Одоо энэ хүн бол бүтээгдэхүүнийхээ шинж төлөв, чанар, за тэгэл орц материалаас ахуулаад бүх зүйлээ мэдчих ёстой. За хэрвээ үйлдвэрлэлийн дамжлагаар дамжиж гарч байгаа бүтээгдэхүүн бол энэ үйлдвэрлэл хариуцсан хүн нь маш сайн оролцох ёстой. Сапаглаа буудал нь өөрөө үйлдвэрлэлийнхээ нэг дамжлага дээр явагдаж байгаа. За бүтээгдэхүүн өөрөө гарангууд, шошго, савлгаа эдэр нь хийгдээр гардаг бол энэ үйлдвэрлэлийн хүн маш чухал. За магадгүй яг ноос ноолорон бүтээгдэхүүн эдэр дээр гаргачаад гялгарууданд хийгээд тэгээ дийлгүүрт савлах гэж ярьдаг бол онцлог хүнс өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн дээр бол үйлдвэрлэлээс бүтээгдэхүүн сапаглаа буудалтайгаа хамт дуусаад бүрэн болж гарч ирдэг учраас энэ сапаглаа буудлын дизайн шийдэл гаргах багт үйлдвэрлэлийн хүн анханасаа орох ёстой. За энэ хүн ямар хүн байх, хэн байх нь хамаагүй. Тэгвэл багт яг бодит мэдээллийг өгөх, үйлдвэрлэл технологи талаасаа ямар асуудал гарах вэ гэдгийг сайн хэлж өгөх, судалгаа мэдээллээр хангах хүн байх ёстой. За худалдаа авалт хариуцах хүн. За энэ жижиг дунд бизнесүүд дээр бол одоо баг ийм хөнгүүч байх магадaltaа. Гэхдээ энэ ямар санаагаар хэлж байгаа вэ гэхээр нийлүүлэгч нартай хэн харилцахын, захиалагч буюу тэр одоо нэг хайрцаг хийхээр болсон гэхэд тэр хайрцаг нийлүүлэгчийг хэн олдیں, хятад руу захиалаад нэг шил авчрах болсон гэх юм бол тэр шилийг хэн одоо нийлүүлэгч нартай, үйлдвэрлэгч нартай харилцахын, гэрээ контрактыг хэн байгуулдیں. За тэр хүн маань өөрөө магадгүй хятад, орос эдэргээд хэлтэй бол цаашаага яаж дамжуулж, ямар байдлаар мэдээлэл авч, ямар байдлаар үнийн судалгаа хийх вэ? Тэр мэдээллээ сайн авахын тулд анханасаа энэ багт ороод явчвал зүгээр идэг. Орж яваагүйгээс дараагаар нь нөгөө ийм зөв зүгээр ажиллаа хийгээд би зүгээр импорт ч гэдэм үү одоо бусад бараагаа ингээд оруулж ирээд явж байхад гинт нэг сапаглаа буудал гараад ирлээ. Эднэр одоо юу хийх гээд байгаа мэдэхгүй гэдэг асуудал тулдаг. Тэгэхээр хэрдийгээр одоо яг энэ бүтээгдэхүүн хөгжүүлэлт дээр мэрэгжлийн баг одоо бүрэлдэхүүн бий болоогүй ч гэсэн гэрээ контракт цаашаага ярьж хөөрөх. За тэр жишээ загвар самплуудыг авчирч үзүүлэх хүн маань анханасаа ойлголт мэдээлэлтэй байх ёстой. За эсвэл одоо жижиг дунд бизнес дээр бүтээгдэхүүн хариуцж байгаа хүн нь энэ бүх юмаа өөрөө хөөцөлдөгч байх магадaltaа. За гол зөвлөж байгаа зүйл бол энэ хүмүүс орох ёстой. За ингээ маркетинг хариуцах хүн. За маркетинг хариуцах хүн маань магадгүй бас жижиг дунд бизнес дээр одоо бүтээгдэхүүн хариуцж байгаа нэг л хүн байх магадaltaй. Яагаад энийг ингээ тусад нь хэлж байгаа вэ гэхээр мэрэгжлийн яг дизайнертаа суух, санаа гаргах, магадгүй яг брендингийн мэрэгжлийн байгууллагатай хамтарч ажиллаж байгаа тохиолдолд захиалагчийнхаа юу хүсэж байгааг аягүй сайн ойлгох, тэднэртэй хамт байх, бүтээгдэхүүний зураг авалт хийх, дизайны шийдлийн макетууд гаргаж байхад хамт ажиллаж, тэнд байгууллага төлөөлж, ярьж хэлэх ийм үүрэг оролцоо хэрэгтэй байдаг. За хэрвээ яг бүтээгдэхүүн хөгжүүлэлт хариуцж байгаа нэг л хүнтэй тэр нь одоо бүгдийгээ хариуцдаг байх юм бол ямар ч байсан энэ чиг үүргийг хариуцах хүн шүү гэд анханасаа зөв томилох хэрэгтэй гэж хэлж байгаа. За сапаглаа буудлын дизайн шийдлийг гаргах багийг хизээ бүрэлдүүлж хизээ энэ ажил эхлэх вэ гэхээр ер нь бол хэрэглэгчийн судалгаа хийгдсэн байх ёстой.
Яагаад гэвэл яг энэ бүтээгдэхүүн ямар сегментэд яаж зориулсан эдэр гэдэг тодорхой болсны дараагаар тэгвэл энэ сегментэд чинь зориулсан сапаглаа бодол чи ийм байх ёстой биш үү гэдэг шийдлүүд гарч ирэх учраас энэ ажлыг хийцэн байх ёстой. За хоёрдугаарт нь болох тонцрог бүтээгдэхүүний санаа, концепц, ерөнхий нөгөө үн цэн юу өгөх юм бэ? Бид яаж ялгарх юм бэ? Тэр гэдэг зүйл маань илүү тодорхой болцсон байх ёстой. За дараа нь болох тонцрог ер нь туршилтын биет бүтээгдэхүүн маань аль болох гарцсан. За ер нь гарах гэж оролдож байгаа үгүүдээ ингээд туршилтаар янз бүрийн хувьдраар хийгээд үздсэн байх ёстой. За энэ маань юунд хэрэгтэй вэ гэхээр нөгөө сапагла бодлын хэлбэр, хэмжээ, жин, за тэгэл нөгөө нэг хадгалах сапагла бодол тавигдах шаардлагуудыг хангаж ийн үгүй юу өдр гэдгээ баримжаалахад хэрэг болоод байгаа. Хэрвээ бүтээгдэхүүн нь биетээр гараагүй байх юм бол өөр бусад ижил төстэй бүтээгдэхүүнийг ашиглаж агаад за бид нар нэг иймэрхүү зүйлийг дотор нь хийх гээд байгаа юм шүү. Иймэрхүү зүйлийг хадгалах гээд байгаа юм шүү гэж төсөөлж биетээр үзэх, харах, барих, тэмтрэх юмтай байх ёстой гэж хэлээд байгаа. За энэ гурван зүйл хийгдсэний дараа сапагла бодлын дизайн шийдлийг гаргах баг яг ажилдаа явж орох хэрэгтэй. За ажилдаа явж орохын өмнө мэдээж бид нар энэ ажлыг ганцаараа өөрсдөө хүчээр хийж чадах уу, эсвэл мэрэгжлийн багтаа хийж чадах уу гэдгээ ярилцан шийдэх хэрэгтэй. Мэрэгжлийн багтаа харилцснаар бол давуу тал юу вэ гэхээр та хэдийг ер нь бол яаж ажиллах ёстойг ингээ хөтлөөд аваад явчихна. Арга барилууд тэд нар суудсан байгаа. Танаа бизнестэй адилхан ийм ижил төстэй бизнесүүдтэй ажиллаа сурцсан байгаа. Дээрэс нь бол нөгөө бүх төрлийн энэ салбарынхаа мэдлэг, мэдээлэл, шинэ үеийн тренд, хандлага, за боломжуудыг бас сайн судалсан мэдээс сайтай хүмүүс байгаа учраас та бүгд ингээд өөрсдөө маш их зүйлийг судалж зовоод ахасаа илүү өөрсдөө яг хэрэгтэй мэдээлэлээ сайн өгөөд сайн хамтраад явчих ийм давуу талтай. За мэдээж бол сул тал нь болохоор та нарын бизнесийг сайн мэдгүй хүмүүс хэрвээ та нар нягт хамтарч ажиллаж чадахгүй бол төдийлөн үр дүнд хүрэхгүй байх магадaltaй. Тэгтээ энэ сургалтын дээр байгаа анхаарах зүйлүүдийг анхаарад энэ сургалтын дээр байгаа зөвлөмжүүдийг чеклээд явчих юм бол хоёр талаасаа зөв хамтраад ажиллах боломж байгаамаа. За тэгээд баг маань бүрдсэний дараа хамгийн эхлээд хийх зүйл бол анхны уулзалтыг хийнэ. Хэрвээ энэ үед мэрэгжлийн дизайны баг, брендингийн багаа хэрвээ сонгоод гэрээлчихсэн байх юм бол хамтдаа уулзах хэрэгтэй. За хамтдаа уулзах боломжгүй байсан ч гэсэн ямарваа нэгэн байдлаар гадны байгууллага, гадны дизайнер, гадны брендийн мэрэгжилтэн ажиллах гэж байгаа бол энэ уулзалтыг заавал хийх хэрэгтэй. За тэгэхгүй тохиолдолд нөгөө мэрэгжлийн баг маань танаа бизнесийн онцлог, танаа бүтээгдэхүүний онцлог, сегментийн чи онцлогийг мэдэхгүй учраас за бид нар жаахан судлаат хийгээд маш их юм цаг алдах, эсвэл та нарын нөгөө хэлээгүй зүйлийг олж мэдэх гэж хугацаа алдах, тэрнээс гадна магадгүй арай өөрөөр ойлгоцсон байх гэдэг сул тал бий. Тэгэхээр хамгийн ихний уулзалтыг бол ер нь бүтээгдэхүүнээ амьдруулах гээд байгаа, энэ бүтээгдэхүүнийг гаргах гээд байгаа, шийдэл, сонголтыг нь хийх гээд байгаа хүн гол мэдээллийг өгөх ёстой. За энэ мэдээж нэг хүн байх магадaltaй, эсвэл одоо нийцгээд олон хүнтэй баг бүрдүүлж ажиллаж байгаа бол бид нар ер нь ийм бодоод байгаа гэдгээл өгөх анхны уулзалт гэсэн үг юм. Энэ хүн нэгдүгээрт багтаа мэдээлэл өгтөө номер 1 бол бид нар хинт бүтээгдэхүүн зориулж гаргах гээд байгаа юм бэ гэдгийг хэлж өгнө. Хоёрт бол хэрэглэгчид бид нар яг энэ бүтээгдэхүүнээрээ дамжуулаад юуг өгөх гээд байгаа, ямар үнцийг өгөх гээд байгаа, юуг амлаж байгаа. За яаж бид нар ялгархыг хүсээд байгаа. Бид нар бусад бүтээгдэхүүн өрсөлдөгчд гэж байгаа мó тэднээс гол ялгаа нь юу юм бэ гэдгээ ойлгох хэрэгтэй. За мэрэгжлийн байгууллагууд бол бүх компанийг үздсэн байдгүй учраас та нар өөрсдийнхөө бизнесийг аягүй сайн ойлгох гэдэг нь их чухал. За өөрсдийнхөө зүгээс яг юу хүсэж байгаа юм бэ гэдгээ маш сайн хэлэх хэрэгтэй. За ер нь бол захиалагч болон энэ байгууллагууд өөрийнхөө юу хүсэж байгааг хэлэхдээ тийм сайн сураагүй байдаг. Гэлээ гэхдээ юу хүсээд байгаагаа маш сайн тайлбарлаж, ойлгуулж, төсөөлүүлж, болохгүй бол миний нэг хараад байгаа юм нэг ийм энтергээд жишээ, зураг, эсвэл одоо заагур өдр аваад ирсэн энэ гадаа дотоод өдр явахдаа сонирхоод харсан өдр зүйл байх юм бол яагаад энийг ингэж бодоод байгаа өдр гэдгээ сайн хэлж өгөх хэрэгтэй. За юу хүсэж байгаа юм бэ гэдгийг чинь сонсож байгаа мэрэгжлийн баг
Эсвэл энэ шийдэл дээр хамт суух гэж байгаа хүмүүс ингээд тодорхой хэмжээгээр юм өөртөө төсөөлөл бий болгож сонсч идэг. Тэгэхээр тэр хүмүүс одоо дараагаар нь тархиа ажилуулж эхлэхдээ хэрэгтэй мэдээллийг та бүгд ингээ бие биендээ өгөх ёстой. Хэрвээ одоо миний баг бөгөөд багахан бүрддэхүүнтэй баг бүрдэж байгаа бол хамаагүй тал талаас нь ярилцах хэрэгтэй. За тэгээд асуулт асуух. Ер нь бол асуултыг мухарлах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл ямарваа нэгэн байдлаар асуулт төржил байвал эхний энэ уулзалтан дээр тэр асуултуудыг хариулах ёстой. Хариулж чадахгүй гэсэн энэ өнцгөөс нэрээ юу үлээ гэж бодож тэр болгоныгоо тэмдэглээд дараагаар нь тэр шийдэл дээр бас харгалзаж үзэж явах ёстой. За харилцагч ер нь хүнд зориулаад байгаа юм бэ, ямар хэрэглэгчэд зориулаад байгаа юм бэ гэдэг дээрээ бол хүмүүс ихэвчлэн бид нар зүгээр хүмүүс зориулж байгаамаа. Энэ зүгийн балыг бол ер нь нийт монголчуудад зориулж байгаамаа. Энэ ноолуурын OMC-г бол бид нар ерөөсөө л ингээл бүх монголчуудад зориулж байгаамаа гэж ярьж болохгүй. Стратеги төлөвлөгөөг хэрхэн гаргах вэ? Маркетингийн брендийг хэрхэн гаргах вэ гэсэн сургалтууд дээр дандаа харилцагчийн сегментээ маш нарийн гаргах, тэр сегментийн персонаг зөв тодорхойлох, яг харилцагч болгон ч адилхан биш учраас тэр адилхан биш харилцагч нарынхаа нюансыг олж илрүүлэх гэдэг дээр төлхөө зөвлөсөн байгаа. За тэгэхээр сав баглаа бодолч гэсэн адилхан харилцагчийг ойлгохоос эхэлж байгаа учраас өгүүдээ тэр зорж байгаа бүтээгдэхүүнийхээ зорилтод хэрэглэгчийн нас хүүс хоёрыг аягүй сайн гаргаж явах хэрэгтэй. Энэ настай хүмүүс зориулсан юм уу? Бага насны хүүхдүүдэд зориулсан юм уу? Өсвөр насны хүүхдэд зориулсан юм уу? Эсвэл оюутан залуус юм уу? Эсвэл ажил хийж байгаа хүмүүс юм уу? Гэх мэтчлэн. За байршлын хувьд орон нутгийн хэрэглэгчид юм уу? Монгол улсын Улаанбаатарын юм уу? Эсвэл бүр гадаад улсад экспортлохоор зорж байгаа бүтээгдэхүүн юм уу? За энийг маш тодорхой гаргаснаар сав баглаа бодлын дизайн шийдлийн баг маань өөрөө тэр зорилттой сегментийн байршил, нас, одоо сэтгэл зүйн онцлог тэр бүгдийг судлах юм байна. Тэгээд тэрнээс хамаарч шийдлийг янз бүрээр хийж болох. Өөрөөр хэлбэл бас брендийн итгэл үнэмшил, брендийн нөгөө хэв шинж гэдэг зүйлийг ямарч тодорхойлж болно. За дараа нэг чухал тодорхойлж хэлэх ёстой зүйл бол амьдралынхаа мөчлөгийн хувьд ямар үе шатандаа яваа хүмүүс юм бэ? Амьдралын хэвшлийн хувьд ямар хэвшил бүхий одоо зам төлөв онцлог дээр суурилсан бүтээгдэхүүн юм бэ? Энэ бүтээгдэхүүн өөрөө одоо ямархуу онцлогтой зам төлөвтэй хүмүүс зориулсан энэ гэдэг аль болох хэрэглэгчтэй холбоотой зүйлийг сайн гаргаж өгөх хэрэгтэй. Хэрвээ энийг та нар гаргаагүй байгаа бол заавал гаргаж хилцүүлэг хийгээд за бид яг энэ хүмүүст л зориё. Энэ хүмүүст биш, энэ хүмүүст зориё гэдгээ аягүй тодорхой болгочих юм бол бүтээгдэхүүн илүү амжилттай байдаг, брендинг бас илүү амжилттай байдаг. За жишээлбэл амьдралын мөчлөгийн хувьд бид нар хэд хэдэн мөчлөгийг хүмүүс дамжиж байгаа. Хүүхэд бага насны энэ бэби маш бяцхан хүүхдүүдэд зориулж байгаа бол энэ хүүхдэд зориулсан бараа бүтээгдэхүүний худалдан авагч нь хэн байх юм бэ? За тэр эцэг их гэдэг хүмүүс худалдаа авнаа. Тэгвэл хэрэглэх нь бол бэби байх юм байна. За тэгэхээр энэ бүтээгдэхүүн чинь өөрөө одоо шаардлага нь ямар шаардлага тавьдах юм бэ? Сонголт хийж байгаа хүн маань юу бодож сонгох юм бэ? Хэрэглээндээ ямар байдлаар хэрэглэх юм бэ? Гэх мэтчлэн сав баглаа бодлыг яг энэ сегментийнхээ онцлогоос хамаарж шийдэх учраас энэ амьдралын мөчлөг маш чухал байдаг. За хэрвээ одоо магадгүй 1-2 дугаар ангид орж байгаа орцсон ийм сургуулийн насны хүүхэд байх юм бол эд яг худалдаа авах одоо үйлдэлд сонирхол төрж байгаа, өөрөө ундаагаа сонгодог, өөрөө бичээнэ сонирхож иддэг ч юм уу байгаа тохиолдолд тэр хүн өөрөө сонголтоо хийн. Тэгэхээр хүүхдийн анхаарлыг яаж татах уу? За хүүхэд өөрөө хэрэглэж байхад нь ямар эвтэйхэн байх уу? За хүүхдийн нэг удаагийн хэрэглээ гэж юу байх уу гэд ингээд бүтээгдэхүүний чинь жин хэмжээ орц нормын шаардлагаас ахуулаад бүхэл зүйл сав баглаа бодолтой шингэж өгөх ёстой. За өсвөр насны залуучууд одоо 12 дугаар анги, 11 дугаар анги ч юм уу 9 дугаар ангийн залуучууд бол бас арай өөр сонирхолтой. За жишээлбэл нэг ундаа гарах гэж байгаа гэж бодох юм бол тэдний анхаарал татсан зураг хүрэг гэж юу ах вэ? Тэд юунд дуртай, юуг анзаарч харах уу, юуг тогтоох уу гэд ингээд шал ондоо. За оюутан нас залуу одоо яг суралцж байгаа насан дээр бол хүмүүсийн худалдаа авах чадвар бол өөр байгаа. За амьдрал руу ороод ажил хийгээд эхлэхдээ зэрэг орлого мөнгөтэй болоод эхэлж байгаа. Худалдаа авалтын сонголт
түүнд одоо шийдвэр гаргалтанд нөлөөлж идэг зүйлүүд нь бас өөр болчихж байгаа. За амьдрал тогтоод, орон байртай болоод, хүүхд шугттай болоод эдгээр ирэхээрээ бас одоо худалдаа авалтын сонголт, сабаглаа буудалд ач холбогдол өгөх байдал, за бүтээгдэхүүн сонгох хандлага эдгээр өөрчлөгдчихдөг. Энэ болгонтой нийцүүлээ сабаглаа буудлынхоо яг гол мөн чанар, ялгарх онцлог, одоо хэрэглээнд нь нийцсэн шийдлийг гаргах гэдэг их чухал учраас амьдралын аль мөчлөгтөө байгаа вэ гэдгийг сабаглаа буудлын шийдлийн баг ойлгох гэдэг маш чухал. За настаа болоод ирлээ. Магадгүй одоо ингээд залуухан ажил хийдэг хүүхдэн дэлгүүрээс худалдаа авалт хийдэг. Гэхдээ бодит амьдрал дээр эцэг их нь гэртээ тэр бүтээгдэхүүнийг нь хэрэгэлдэг байх магадaltaй. За тэгэхээр энэ настаа хүмүүсийн хэрэгэлдэг бүтээгдэхүүн, настаа хүмүүсийн худалдаж авдаг бүтээгдэхүүн гаргаж байгаа бол бид нар сабаглаа буудлын онцлогт юуг шингээх вэ? Наад зах нь л бүтээгдэхүүний заавар нь өөрөө юм ойрын хараа муудсан хүнд харахад одоо харагддаг байх гэдгээс ахуулаад одоо шийдлүүдийн анхаарах зүйлүүд нь өөр болоод ирэх нь байна. За тэгэхээр нөгөө бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн сабаглаа буудлын баг маань өөрөө эхлээд сайхан энэ яг юу хийх гээд байгаа, хэнд зориулаад байгаа гэдгээ ийм маш дэлгэрэнгүй ярих хэрэгтэй. За хэрвээ урьдчилан судалгаа мэдээлэл итер байвал энэ судалгаа мэдээлэлээ тарааж өгөөд уулзалтан дээр илүү үр дүнтэй хилцэх хэрэгтэй. Хэрвээ уулзалтан дээр одоо их олон төрлийн бүтээгдэхүүн, олон төрлийн шийдэл, олон төрлийн сегмент рүү гарч одоо ингээд самгардаад, хуваагдаад байх юм бол энийг аягүй сайн нарийн гаргаж эцэслэн шийдчихэд сабаглаа буудлын шийдлийг тэр тохирсон сегмент, тохирсон одоо нас зүйлс тэр персона гэж яриад байгаа харилцагчийн төлөөллийнхөө онцлогт зориулсан шийдлийг гаргах нь чухал. Тэгэхгүй нөгөө хүн болгонд таалагддаг зүйл гэж байхгүй гэдгийг л маш сайн анхаарч авах хэрэгтэй. За худалдаа авагчдын хэв маяг гэж байдаг. Ер нь бол ангуун дээрх худалдаа авагчдыг нэг 4 төрөлд хуваадаг. За энэ 4 төрлийг бол одоо дэлхийн янз бүрийн судалгаануудаар тогтоогдсон байдаг. Тэгэхээр бид нар аль төрлийн худалдаа авагч нарт зориулж бүтээгдэхүүн гаргаж байгаа юм бэ гэдгээ бас ярилцаад тэр хэрэглэгчийнхээ зан төлөвийн онцлогийг гаргаж ирэхтэй. За нэгдүгээр төрлийн худалдаа авагчид бол автомат буюу автопилот, автомат худалдаа авалтыг хийдэг хүмүүс. Энэ хүмүүс бол ердөөсөө дэлгүүрийн лангуун дээрээс юу ч бодохгүйгээр явж очиод авдаг зүйлээ л авдаг. Эсвэл аваараа гэсэн зүйлийг л авдаг. Хажуугаар нь ямар нэгэн зүйл анхаарал татах юм байсан ч анзаардаггүй. Зөндөө олон байсан ч колгейтэл авдаг бол колгейтэл авдаг ийм хүмүүс. Тэгэхээр ямар нэгэн бодох зүйлгүйгээр яг нэг ийм механик автомат шийдвэрийг дагаад худалдаж авч байгаа хүмүүс. Энэ төрлийн худалдаа авагч нар ихэвчлэн эрэгтэй хүмүүс байдаг. Тэгээ энэ төрлийн худалдаа авагч нар зориулсан сабаглаа буудал хийж байгаа бол бас тэр ялгарл гэдэг дээр аягуулсаа анхаарахгүй бол их хэцүү даалгавар болно гэсэн үг. Өөрөөр хэлбэл наана нь ямар ч сайхан харагдаад анзаарахгүй шууд нөгөөдхөө авах нь штэ. За тэгэхээр магадгүй сабаглаа буудлын дизайн шийдэл дээр энэ төрлийн хүмүүсийг анхаарал татах эдгээр хэцүү байвал бусад төрлийн одоо нөлөөллийн маркетинг гэдэр хийх хэрэгтэй байх магадaltaй. Жишээлбэл яг эхнэр өөрөө нөхөртөө тэрийг аваараа гэж хэлэх үгцийн брендинг хийхэд анхаарах хэрэгтэй гэсэн үг. За хоёр дахь төрлийн худалдаа авагч бол энэ хувилбар хайдаг хүмүүс. Ямар тохиолдолд дэлгүүрийн лангуу болон олон сонголттой юмн дээр юу байна гэж одоо хайгаад тэр хайж явж байгаа шин юмыг анзаарч үздэг, ирж хайдаг хүмүүс. За энэ төрлийн худалдаа авагчид бол сабаглаа буудлын дизайн шийдэл гаргаж яхад бол хамгийн хялбар ямарваа нэгэн онцгой содын юм байх юм бол заавал бас нэг сонирхож үздэг хандлагатай ийм худалдаа авагчид. Гэхдээ ийм худалдаа авагчид бол одоо магадгүй эмэгтэй хүмүүс ихэвчлэн ийм зан төлөвтэй байдаг. Саяны энэ зан төлөвүүд бас нөгөө амьдралын хэвшил, зан төлөвийн онцлог эдрээс хамаарат байгаа. Тэгэхээр л одоо хэрэглэгчийнхээ зан төлөв, амьдралын хэвшил, амьдралын мөчлөгийг нь сайн тодорхойлох гэдэг нь ийм ач холбогдолтой. За дараагийн 3 дахь худалдаа авах хэв маяг бол ердөөсөө хөнгөлөлт хайдаг. Аль болох хямд маш хурдан харьцуулж үзээд хамгийн хямдыг нь авдаг. Эсвэл хэдийг авбал ямар болох нь уу гэдэг үн харж худалдаа авалт хийдэг. Тэр хүмүүст бол сонголт
болон тэр хэлбэр загвар, дизайн, шийдэл ямар байх ердөөсөө хамаагүй ийм төрлийн худалдаа авагч нар байна. За дөрөвдүгээр төрлийн худалдаа авагч нар бол одоо сэтгэл хөдлөл дээр тулгуурлаад ийм огцом худалдаа авалт хийдэг, гинтийн сюрпризэд дуртай, огт худалдаа авъя гэж бодоогүй байсан зүйлээч гэсэн сонирхоод худалдаад авчдаг ийм төрлийн хүмүүс. Тэгэхээр ийм төрлийн хүмүүс бол ямарваа нэгэн шинэ брэндэд автахдаа их амархан өгүүдэл туршаад үзье гэсэн сэтгэлгээгээр ханддаг. За тэгэхээр сав баглаа буудлын шийдэл гаргаж байгаа баг маань өөрсдийгөө ямар өрсөлдөгчтэй юм бэ гэдгээ бас ярих хэрэгтэй. За өмнөх сургалтууд дээр бас яг даалгавартаа юугаа ойлгуулахын, 4 W-г ойлгуулах, өдөргээд лангуугаа судлах, ялгарлаа судлах гэд бүх жишээнүүдээр одоо танилцуулсан видеонууд байгаа, тэрийг анхааралтаа үзэх хэрэгтэй. Ер нь тэнд заасан зүйлүүдийг бүгдийг нь бас анхаарч судалсан байх ёстой. За энд болохоор гол хэлгэсэн зүйл юу вэ гэхээр бид нар ер нь бол хамгийн түрүүч хөдөлж байгаа мó эсвэл хурдан дагах ч юм уу гэдгээ ярьсан гэсэн үг. Бид нар тухайн сегменттэй зориулаад энэ бүтээгдэхүүнийг анх удаа гаргаж байгаа мó эсвэл анх удаа их гоё ялгарл бүхий шинэ бүтээгдэхүүний сав баглаа буудлын шийдэл гаргах гэдэг байгаа мó. За эсвэл бид нар өрдсөө өөр хүмүүсийн орчсон бүтээгдэхүүн дээр сайжруулалт хийж орох гээд байна уу? Ижилхэн бүтээгдэхүүний зах зээлд 3 дахь, 4 дахь, 10 дахь, 20 дахь болж орох гээд байна уу? За энийгээ сайн яриад хэрвээ бид нар хурдан дагагч буюу бусдыг дөөрөөж хойноос нь орж байгаа бизнес хийж байгаа бол өдөөсөө тэр ижил төрстэй бүтээгдэхүүнүүдийн бүгдийг нэг сампл худалдан авах одоо замналын сонирхоод өөрсөндөө яаж үйлчилж байгааг нь судлаад за тэгээд одоо бусад хүмүүсийн бүтээгдэхүүн бол нэг иймэрхүү байна гэд харчих юм бол анхнаасаа бид нар нөгөө зарчимд маань ялгартай байх ёстой, харьцаг төвдөө байх ёстой, өртөгтөө одоо баг нөлөө үзүүлэх байх ёстой, илүү үнцэн шингээсэн байх ёстой, өдөөдөг байх ёстой гэл ингээд зарчмуудаа харахад өгөөдөл бүтээгдэхүүнийг гаргачаад ажиллажаад манай энэ өрсөлдөгчийн ийм байсан бэ штэ гэдэг яриа ярихгүй. Тэгэхээр өрсөлдөгч хинбэ гэдгээ өгөөдөө интернетээс судлах хэрэгтэй. Фэйсбүүкээр ямар компаниуд байна, монгол бичгээр бичээд, англи бичгээр нь бичээд хайгаад судлах хэрэгтэй. За энэ судалгааг хийж байгаа маань сав баглаа буудлын шийдлээ гаргахад бид нар адгалжил өөр өрсөлдөгч нартай ижилхэн шийдэл хийхгүй шүү гэдэг зарчимтайгаа нийцүүлж гин гэсэн үг. Хамтран ажиллаж байгаа компани ч гэсэн эдний өрсөлдөгч нар ийм бүтээгдэхүүний савлгаатай байна гэд мэдчих юм бол танахыг бас нэг арай өөр одоо онцгой содон юм бодож олоход нь туслана гэсэн үг. Тэгэхээр хүн болгон одоо Монгол улсад байгаа бүтээгдэхүүн болгоныг үзээд хараад явдаггүй учраас өөрийнхөө бүтээгдэхүүнтэй өрсөлдөх бүтээгдэхүүнийг судлах, лангуунуудыг судлах гэдэг бол бизнесийн өөрийнх нь үүрэг юм. Тэгэхээр энийг мэдсэн байхад өгүүдээ бүтээгдэхүүн үйлчилгээ түүн дээрээ ялгарлаа олоход та бүгдэд туслах юм аа. За ингээд дараагийн сэдвээс та бүхэн сав баглаа буудлын дизайн шийдлийг гаргах ажлын үе шатыг сонирхон хүлээж аваарай. Баярлалаа.